За 5 дугаар бодлого. 3-ны дотоод өнцгүүд болох 3-т аль нь вэ гинэ? За дараагийн өнцгүүд бол одоо аль нь 3-ны болох вэ гэж чинь. За тэгэхээр 3-жин гэдэг дүрс бол дотоод өнцөг гэдэг нь энэ өнцгүүдийг хэлж байгаа. Энэ 3 өнцөг. За энэ 3 өнцгийн хэлбэр бол 180 градус буюу P-тэй тэнцүү байдаг. P гэдэг нь болохоор 180 градус гэсэн үг. За тэгэхээр одоо хэдүүлээ энийг тоо болгоод харах юм бол арай хэвтэйхэн байх гэж бодож байна. За тэгэхээр 180. За ингээ. За бүгднгийн заавал P тоолоо оруулахгүйгээр за заримийг нь одоо P-гүүд нь хоорондоо ижил хувь энэ тохиолдолд бол ижил хуваартай байна. Энэ нийлээд нийлбэр нь P болж байна уу юу шалгаад үзье. Жишээ нь энэ дээр энэ бол 5 суурьтай 4 P болж байна. За тэгэхээр A бол биш боллоо гэсэн үг. За энэ дээр хэдүүлээ шалгаад үзэх юм бол за бүгднгийн энэ бүгднгийн одоо ижил хуваарт болгож аваад бодчих. За тэгвэл энэ нь 6-ны 3p нэмэх нь 6-ны 2p дээр нэмэх нь p хуваах нь 6 буюу энэ нь 6-ны 6p буюу p болчих. За тэгэхээр энэ 180 градус энэ таарч байна. Өөрөөр хэлбэл p хувьбар зөв хариулт болох нь. За нэгэн зөв хэлбэр олсон болохоор дараагийнх дээр нь шалгах шаардлага байхгүй.